Одооний хилцэгдэт байгаа зүйл чинь зөвхөн одоо хилэлцүүгүй юу гэдэг асуудлыг их хурлын дараа хилэлцүүгүй юу гэдэг асуудлыг хилцэж байгаа үстэ. Түүнээс биш дотор талын тэр гид дотор зүйл заалтыг бол ярих шаардлагагүй үстэ. А гítэл өнөөдөр ингээд 2-3 удаа их хурлын сонгогдсон гишүүд маань бас л энэ агуулга ойлгохгүй байгаа юм уу? Тэр жижиг сажиг одоо тэр гид доторлуулаа ороод яриад их юм аа. Тийм учраас энэ чинь агуулга, энэ үзэл баримтлал нь үнэхэрийн нийцж ийн үгүй юу? Энэ агуулгын хүрээнд энийг хилэлцэх юм үгүй юу? А эсвэл энэ дотор байж байгаа энэ засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр маань ямар агуулга үзэл баримтлалтай юм бэ гэдэг асуудлыг л өнөөдөр асууж ярилцах хэрэгтэй байж тээ, тийм ээ. За энийг асууя. А хоёр дахь юм бол за байнгын орооны саналаар улсын хурлын дарга хуулийн төслийг хэлэлцүүлэгт бэлдэх үүрэгхий ажлын хэсгийг байгуулна гэж байна. Тэгэхээр энэ ямар бүрэлдэхүүнтэй хідэн гүнээр байгуулах гэж байна вэ гэдгийг бол ингэж асууя. За гол зүйл бол өнөөдрийн энэ хурлаар хэлэлцэх бидний хамгийн чухал зүйл бол энэ намууд хамтарч засгийн газар байгууллаа. Ард түмний парламентод хяналт тавих тэр одоо сөрөг хүчнийг байхгүй болголоо. Яагаад? Яагаад энэ 94% нэг талд ингэж гаргаж байгаа юм бэ? Юу өөрчлөх гээд байгаа юм бэ гэдэг асуудлыг хамгийн түрүүнд ярих хэрэгтэй байсан баг. Яг яах гэж өнөөдөр энэ том амтрал бий болж байгаа юм бэ? Тэгвэл тэр үндсэн хуулийн өөрчлөлтөө энэ ердийн олонкоор хийчих ажлууд байна. Гэтэл яагаад энэ 90% нэгтгэсэн энэ одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт чинь тэр үндсэн хуулийн өөрчлөлтүүд Монгол хүн 4 жилийн дараа ийм ахиц дэвшил гарна гэсэн тэр яг нэг өөрчлөлтсөн зүйлүүд ч байхгүй байгаа юм бэ. Бүхэл зүйл бол өмнө нь 30 жил явсан тэр нэг бөөрнгөө ингэн, тэгэн, үргэлжлүүлнэ гэсэн тийм ерөнхий заалтууд байна. 4 жилийн хугацаанд Монгол хүний дундаж наслалт яг тэдэд хүргэнэ. Монголын ард түмний үр хөвгтийн боловсрол хот хөдөөгийн ялгааг арилгана. Эсвэл энэ утааг байхгүй болгоно. Эсвэл энэ төгжрлийг байхгүй болгоно гэсэн тийм яг тодорхой заалт энд нэгч байхгүй байгаа юм бэ. Магадгүй энэ нь бол дараагийн одоо тэр нэг үрчлэн хэлэлцэхээр бол явах байх гэж харж байна. За тэгээд ингээд дестрал усны харахад бол нэгдүгээр бүсчилсэн хөгжлийн бодлогыг нэгдүгээр тавьсан байна. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны нэгдүгээрх одоо зүйл бол бүсчилсэн хөгжил юм байна. Хоёрдугаарх нь хүний хөгжил юм байна гэж ингэж анзаарагдчихээн. Хэрвээ бүсчилсэн хөгжил юм бол тэр агуулга яхаараа тэр чигээрээ Улаанбаатар хотын асуудал байд юм бэ. Нэг төвтэй Улаанбаатар хотыг задлаа. Энэ 30 жилийн алдаа оноогоо засъя гэж Монгол улсын ерөнхий сайд бол өмнө нь маш олон удаа ярьсан. Тэгвэл яг энэ 30 жилийн алдааг засах тэр том өөрчлөлтүүд энэ хөтөлбөр дотор бараг алга байна. Орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх заалт энэ дотор огт алга байна. Бүсчилсэн хөгжлийн чинь амин сүнс нь орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх. 22 агентлагтай аймгийн аймагт 20 нь бараг босоо яамд нь томилт. Аймгийн засаг дарга гэдэг, сумын засаг дарга гэдэг морь унсан толгойгүй хүн боيو. Дээрээс ирсэн тэр цалинган дээр баг гараа үсэг зурдаг ийм л эрх мэдэлт. Монгол улсын үндсэн хуулинд аймаг сум нийгмийн эдийн засгийн цогцлбор байна гэд тусгаад 30 гаруй жил болчихлоо. Энэ яагаад хэрэгжих боломжгүй? Тэгвэл энийг яаж энэ өөрчлөлтийг хийх юм бэ? Эрх мэдлийг одоо задлах юм уугүй юу гэдэг ийм зүйлийг бол нин тэргүүний одоо асуудал болгож энэ засгийн газар шийдэх ёстой. Юу нь төлөө 94% нэг талдаа гаргасан билээ гэж ингэж асуух байна. Тэгээд та бүхэн маань энэ дээр бас энэ одоо дэлгэрэнгүй хариулж өгөөрэй гэж хэлэх байна. За, тэргуун шатар сайд хариулъя. Дараа нь засгийн газрын хэрэглэх газрын дарга учрал нэмж хариулна. Ер нь бол Амглан Баатар гишүүний яриад байгаа санааг бол би ойлгож байгаа. Гол нь ингэж байгаа. Яг бүсчилсэн хөгжил гэж байгаа бол яг энэ төсвийн дотголоосо эхлээд бүсчилсэн хөгжлийн бодлого чинь хөдөө орон нутг руу хандсан бодлого чинь их огцом хөрөнгө оруулалтаар баяжигдах хэвээр биш үү гэж. А Улаанбаатар хот руугаа төсвийн дотгол дээр одоо их өндөр хэмжээний хөрөнгө оруулалт хийж байна. Тэгэхээр энэ дээр чинь одоо энэ дээр ялгаагаа гаргахгүй юм уу гэдэг бай. Гэхдээ би нэг зүйлийг Улаанбаатар гишүүнд бас тайлбарлаад байна. Ер нь Улаанбаатар хотын төвжирлийг бүрэн арилгах, Улаанбаатар хотыг утаанаас салгахын тулд бол бид нэр цаг хугацааны хувьд амжиж хөдлөё гэж байгаа. Амжиж хөдлөө. Одоо бид нар бол 3 удаа төсөв батлна. А 3 удаа тээзүү хийн.
Тэгэхээр нэн тэргуунд энэ намартаа багтаагаад Улаанбаатар хотын өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийгээд тодорхой төвшөнд очсон байгаа ажлуудыг бол цаашгаа хурцсуурыг нь одоо хийж өгье гэдэг ийм зүйл дээр л одоо санал нэгдэж байгаа байхгүй. Түүнээс хөдөөгөө орхиё гэж байгаа зүйл юу эсвэл байхгүй. А гол нь бүсийн хөгжлийн бодлогыг ондоо багтаагаад гүйцэд гаргамаар байна. Одоо жишээлбэл баруун бүсийн гишүүд ингээд өөр өөр зүйл ярьж байгаа. Баруун бүсийн яг стратеги юу юм бэ гэдгийг энэ ондоо багтаагаад хийх хэрэгтэй. Бид бол үзэл баримтлалыг шинчлээд удаагүй байна л да. Энэ нэг сарын хугацаанд энэ гүйцэд стратеги болоод яг тэр бодлогыг нь гаргахад бас бидэнд хугацаа байсангүй. Бид бас үнэнээ хэлэх хэрэгтэй. Тэгвэл энэ ондоо багтаагаад бид нар энэ 6 бүсийг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг бодлогыг тодорхой болох хэвээр энэ бодлогыг дагсан хөрөнгө оруулалтын шийдлүүд энэ бүс нутгуудын онцлогийг бий болгох тэр иргэцэн орчныг хэрхэн бүрдүүлэх вэ? Ямар хууль батлах вэ? Аль бүсд нь ямар хуулийг өөрөөр хэрэглэх вэ гэдэг энэ бодлогын зүйлс гарна. Жишээлбэл бүсийн хамгийн бага нэгж гэж байгаа тэр 90 нэгжтэр хийгдэх програм их тодорхой болох хэрэгтэй. А ингэжээж төвлөрлийг бий болгох хэрэгтэй. А Амгалан Баатар гишүүн бол энэ 5 бүсээ засаграны нэгж буюу одоо үндсэн хуулинд өөрчлөлт оруулад энэ 5 бүсээ ер нь зарлаад шууд засгийн засаграны нэгжийн өөрчлөлт рүү орё гэдэг ийм санал гаргаад байна. А бид бол эхлээд бодлого нь тодорхой болоод хөрөнгө оруулалт нь тодорхой болоод төвлөрлийг татах тэр хууль эрхцээ орчин тодорхой болоод кластер гараад ирэхээр аанда Амгалан Баатар гишүүний яриад байгаа тэр үндсэн хуулийн өөрчлөлт рүү алхнаа. Алхахаас өөр аргагүй бол. А энийг өнөөдөр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт оруулахаас илүүтэйгээр парламент ялангуяа бүсүүдэд сонгогдсон гишүүд энэ дээр анхаарат алхаасаа гэж бодож байна. А ингэснээр орон нутг руу үнэхээр эрх мэдэл шилжих шилжилт бол явнаа. Явхаас өөр аргагүй. Бид яагаад эрчим хүчин дээр анхаарал тавьж байгаа? Яагаад логистик дээр анхаарал тавьж байгаа? Яагаад бомбт дээр анхаарал тавьж байгаа? Яагаад экспорт дээр анхаарал тавьж байгаа вэ гэвэл Улаанбаатарыг 4 жилийн хугацаанд утаагүй болгоё л гэж. А манай орон нутгаас сонгогдсон гишүүд яг адилхан нөхцөл хэлж байгаа. Тэгвэл аймгийн төвүүдийг бас утаанаас салгаа гэж. Тэгэхээр энийг хийх бодлогууд бол ялгаагүй эрчим хүчин дээрээ суурилж хийгднэ. Бид нүүрсийг элдв янзаар шатааж үзлээ. Болохгүй байна. Бид одоо дулааны одоо химнэлттэй орон сууцны хөтөлбөр нэмэх нь эрчим хүч гэдэг энэ шийдлээр бид утаанаас салах юм аа. Магадгүй араас нь нэмэгдээд газ зэнтэр ингээд ороод ирэх болцоотой болох байх. Тэгэхээр бид нар одоо ямар нэгэн байдлаар өнөөдөр энэ шийдвэр гаргаад алхахаас илүү бүсийн хөгжлийн бодлогыг богино хугацаанд бүх хүчээ дайчилж